Өчигд Сайн Эрдэнэ хөтөлбөрийн шинэ дугаар зочны ярилцлагаар эхэлж байна. Бидний удаад студидтэй хөгжмийн зохиолч Хишиг Тотхын Мөнх Эрдэнцэг ураад байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Сайн байна уу? Хишиг Тотхын Мөнх Эрдэнц. 1982 оны 1-р сарын 17-нд Улаанбаатар хотод төрсөн. 2003 онд Хөгжим үжийн коллежийг кларнет хөгжимчнөр 2009 онд Санкт-Петербург хотын Римский-Корсковын нэрэмжтэй консерваторийг хөгжмийн зохиолч мэрэгжлээр тус тус суралцаж төгсжээ. Мөнх Эрдэнц 2005 онд Английн BBC телевизийн Шостаковичийн залгам чалаа 21-р зуунд нэвтрүүлэгт өөрийн төгөлдөр хуурта зориулсан хөлбөр айзаараа оролцож байсан юм. Мөн тэрээр 2011 онд Ятаг хөгжмийн 60 жилийн ойг тохиолдуулан зохион байгуулсан хөгжмийн зохиолчдын анх дуусар наадмын Гран Прийг хүртэж 2012-2013 онд Чех улсын Праг хотод болсон Дворжакийн нэрэмжит олон улсын хөгжмийн зохиолчдын 3 дугаар уралдаан, Италийн Монтальдо хотод зохиогдсон Вивальдигийн нэрэмжит анх дуусар уралдаан, Америкийн нэгдсэн улсын Сиэтл хотод болсон залуу хөгжмийн зохиолчдын уралдаанд тус тус амжилттай оролцож, 2013 онд бүх урлагийн тэргүүн дээд шагнал Гоо Марлийг хүртэж байсан юм. 300 гаруй дууны уран бүтээл, 60 гаруй мэрэгжлийн хөгжмийн бүтээл төрөөд байгаа хөгжмийн зохиолч Мөнх Эрдэнц эдүүгээ Москвагийн консерваторийн аспирантурт суралцаж байна. За, юун төрөнд бас өнгөрөгч 8-р сард таны оролцсон Австрийн Вен хотод зохиогдсон Академия Мюзика гэдэг хөгжмийн зохиолчтой ололцсон уралдаанд 3-р байрыг эзэлж, одоо их орныхоо нэрийг гаргасан үзэгчдийнхээ өмнөөс баяр хүргэе. Тэгээд энэ уралдааны тухай ярианаас хойлоо бас ярилцлага эхлэе гэж бодож байна. Энэ бүтээлийн тухайд гэвэл би бол одоо Оросын холбооны улсын Москва хотын Чайковский нэрэмжтэй консерваторт аспирантурт суралцж байгаа. Тэгээ энэ одоо миний аспирантурын одоо хөгжмийн зохиолч ороод төгсөж байгаа диплом ажил гэж хэлж болно л доо. Тэгээд манай багш мэрэгжлийн багш бол Александр Владимирович Чайковский гэж Оросын холбооны улсын ардын зүтгэгч. Дипломны ажил багшаа юу хийвэл зүгээр вэ? Надад одоо төгөлдөр уурын 1-р концерт, 2-р концерт, 3-р концертууд байна. Утсан хөгжмийн концерт бол надад байдгүй юм байна. Тэгээ одоо хийл хөгжим зориулсан концерт бичвэл болох болоо гэсэн чинь багш маань хийл гэжсэнээс айлт хөгжим зориулаад концерт бичсэн дээр баха гэд надад санал тавьсан. Тэгээ би энэ саналын дагуу айлтны концерт бичиж эхэлсэн. Алдарт айлт хөгжимчин Юрий Башмитын хувьд бол Чайковский багшийн бүр баг ангийнхан хөөхт байхгүй. Багын найзууд байхгүй. Тэгээд бол ер нь бол манай ангийн хэд хэдэн хөгжмийн зохиолч найз нар уран бүтээлээ хийгээд фестивалаар ингээд багшаар яриулаад Юрий Башмитаар хэд хэдэн орсод тоглуулж байсан. Тэгээд би бол дотроо бол баярлсан. Багш одоо хийлийн концерт биш, айлтны концерт биш гэхээр за одоо миний концертыг одоо Юрий Башмитад өгч тоглох гэж байгаа юм болов гэж би бас дотроо баярлж байсан. Тэгээ одоо бол яг хуу энэ корона болоод ингээд Монголд орцсон ил халттай ингээд байж байна. Тэгээд бол одоо ингээд сайхан цаг болоод Москвад эргээд очихороо Юрий Башмитаар уран бүтээлээ тоглох боломж олдох болов гэж найдаж байгаа шүү дээ. Багштай хэлэнтэй одоо тэгээ багш маань одоо хараад одоо үнэхээр сайн уран бүтээл болсон бол санал тавих боломжтой болов гэж бодож гойрлож ирсэн л дээ. Тэгээ сая яг хуу энэ бүтээлээ Австрийн улсын Вен хотод болсон хөгжмийн зохиолчтой уралдаанд явуулж үзье гэж бодоод тэгээ бас уран бүтээлийнхаа шансаг шалгамаар санагдаад явуулсан. Улсын уралдаанд бүтээлээ сонио гэдэг бол яг тухайн тэр мэрэгчлийн хамгийн шилдэг хүмүүсээр тэ шилдэг уран бүтээлчдэр дүн тавиулж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг уран бүтээлч хүний хувьд бол одоо цаашид илүү олон бүтээлийг тойрох тэр хүсэл эрмэлзлэр бас цэнгэлэгдэж урамших юм том үзүүлэлт авах гэж боддог л та. Тэг, тэгэлгүй яах вэ? Өнгөрсөн жил бас Сочи хотноо болсон олон улсын уралдаанд шилдэг 7-д шалгарч ирсэн. Тэгэхээр яг тэр бүтээл бол тухайн үед бас их шугаанд идэж тэ энэ том амжилтыг гаргалаа гэж яригдчихсэн. Ялангуяа хөгжмийн ертөнцид бол Альфред Шнитке гэж хөгжмөс зохиолч нэрэмжтэй уралдаан л та. Манай мэрэгжлийн багш Александр Чайковский багш маань бас л санал тавьсан надад. Тэгээ одоо тэр багшийн хэлсэн үг бол хөл шүү дээ. Үгүй гэж хэлэх бол боломж байхгүй. Тэр том ардын жүжигч юм л дээ. Тэгээл чадах ядхаараа уран бүтээлээ хийгээл Москвад байсан оюутныхаа байранд суугаад хийсэн. Гэвч нь 2 сар гарна суугаад
ийгэл алдчихсан тий. Сочид очсон тий хөгжимчтэн бас тий чадварлаг хөгжимчд байсан. Маш сайхан тоглож өгсөн миний уран бүтээлээ тий. Тэгээ тэнд болоод шилдэг долоод бол шалгарсан. Тэгээ шилдэг долоо хөгжимцөх болчоор зохиолч уран бүтээлээр тоглолт хийсэн. Тэр бүтээл маань нодлон поэма гэж дан хөгжмийн концерт Монгол улсын мориу уурын чулууг тавьсан. Тэгээ тэнд бол бүтээл маань мориу уур чулуулуу хөрвүүлээд бас Монгол хөгжимдэр ямар сонсогдох бол гэж сонирхол төрөөд тэгээ мориу уур чулуулагт найруулад энэ бүтээл маань поэма тоглолтод ороод тэгээ Алтан намрын галад шалгараа тоглогдоод улсын санд шалгарчсан. Хөдөлмөрийн Баатар ардын жүжигчин төрийн хошоо шагналч Анцнаар Угаан нийтлэлдээр бол яг тэр Сочи хотод болсон уралдаанд зориулсан таны бүтээлийг яг тэр төгөлдөр хуурын хэсгийг ректор гэж төгөлдөр хуурчт зориулж ингэж болж байгаа тэмцэн шүү дээ тий. Тэгэхээр яг тэрнтэй холбоотойгоор төгөлдөр хуурын хэсэгтээ бол маш чамбай ханцаан гэсэн тийм дүгнэлт бичсэн байсан л та. Ректор гэдэг төгөлдөр хуурч бол мэдээж 20 дугаар зууны одоо шилдэг одоо нэрт төгөлдөр хуурч дэлхийн юм шүү дээ. Тэгээд одоо тэр том одоо төгөлдөр хуурч хүний бас нэрэмжт оролдоон багхгүй юу? Шнитгийн ректор хоёрын нэрэмжт оролдоон. Тийм болохоор бас тэг чадлаараа л төгөлдөр хуурыг нь сайн хий гэж бол бодож ийсэн. Уран бүтээл. Тэгээд одоо Жанцнаар багш маань бол өөрөө хөгжим зохиохоос гадна хөгжим судлаач юм. Тийм учраас одоо миний санахын бас 2012 онд болж исэн Чехийн Прагад хотод болж исэн Антон Дворжакийн оролдоонд би бас төгөлдөр уур найруулж маа 2 дугаар концертод орж исэн. Тэгээ тэр бүтээлийн шүүмжийг бас Жанцнаар багш бичиж үзсэн. Бас Италийн Монтолто хотод зохиогдсон 13 онд Вивальди нэрэмжтэй оролдоонд бас оролцоход бас Жанцнаар багшийн шүүмж тэр бүтээл дээр гарч исэн. Америкийн Сетл хотод болж исэн оролдоонд бас Жанцнаар багшийн шүүмж гарч исэн. Тэгээ нодлон бас тэгээ Сочи оролдоон дээр тэгээ Жанцнаар багш маань маш мундаг шүүмж өнөөдөр санд битсэн байсан. Бүтээлүүд дээр ингэ шүүмж чүлнэ гэдэг бас нэр төрийн хэрэгтэй хөгжмийн зүйл. Тэгвэл яг хөө тий одоо миний хувьд бол их хацтай шүү дээ. Жанчин багшаар бас тухайн үед бас олон улсын уралдаанд оролцсон бүтээлүүдэд шүүмж бичүүлж байсан. Хаян Ярва доктороор тий Хаян Ярва агшаар бичүүлж байсан. Энэш доктороор бичүүлж байсан. Яг нь тэгэл бас ингээ хүн болгонд бас хөгжмийн зохиолч болгонд бас олдоод авах боломж шүү байхгүй юм. Энэ том хөгжим судлаачдаар ингээд хөгжмөө судлуулаад шүмжлүүлээд муу юм юу шүмжлэн шүү дээ. Тий. Сайн юм хийсэн бол санаанд нь таалагдсан бол магтуулна тий. Хөгжим сонирхогчд бидний зүгээс ч гэсэн даа яг шүүмж унших тэр нийтлэлийг уншиж тухайн бүтээлийг яг биднийг ойлгож чадаагүй үнцгээс тийм мэрэгчлийн үнцгээс таних мэднэ гэдэг бас их үнц хэдэнтэй зүйл байдаг. Хөгжмийн зохиолыг Жанцнаар Угаа инженерчлэлтэй их зөвлөж ярих дуртай тий. Тухайн хөгжмийнхөө дууралт бүрийг ингээд танин мэдэх тэнд нь ач холбогдол өгч судалгаа хийх гэдэг зүйлс бол чухал таацагдно гэж ойлсон. Тэгэхээр яг таны хувьд энэ дээр ямар бодолтай байдаг вэ? Хөгжим тойрон бүтээн гэдэг бол зөвхөн ингээд авьяасаар хийдэг зүйл бол биш юм л да.
Яг уу магадгүй ингээд дуу зохиож байгаа бол нэг бадаг, нэг дахилт, нэг сайхан аялал ороод ирж болно. Заавал нот мэддэгч болох шаардлагатай биш. Яг авьяастай хүмүүс бол ингээд нэг гитар бариад ингээд дуу зохиочдаг шүү дээ, тэ. А яг хөгжмийн мэрэгжлийн бүтээл төрөн гэдэг бол энэ бол зөвхөн дан ганц аюусаар хийдэг биш. Маш олон жилийн суур, боловсрал, онлын мэдэх хэрэгтэй. Тэгээд хөдөлмөрлөх хэрэгтэй. Судлах хэрэгтэй. Тэгээд одоо бол яг л одоо тэр их шиг авиагаар ингээл барилга барьж байгаа байхгүй юу? Одоо эхлээд том симфон концерт бүтээлүүд хийхэд одоо форма боддог байхгүй юу? Одоо санаатны форумд хийх үү, эсвэл одоо нийлмил 3 ангид хийх юм уу, эсвэл одоо вариац суйлбар аяза барих уу, маш олон төрлийн форум байгаа. Эхлээд палана гаргаж штэ. Тэгээд одоо философо юу үзүүлэх үү, юу илэрхийлэх үү тэр хөгжмөр үү, тэ. Тэгээд ерөнхий философо бодно. Тэгээд одоо хүнээр ярих юм бол аргаас одоо анализ музыкалын форма бодно. Тэгээд дараагаар нь одоо калибра гаргана, төгөлдөр хор дээрээ бичнэ. Дараагаар нь тэр калибраас чинь оркестровк хийгдэн маш олон үе дамжлаг дамжин шүү дээ. Тэгээд уусаг мэрэгчлийн хөгжмийн бүтээлийг сонсоход хүртэл сонсогчоос мэдлэг, тэг боловсрал, мэдрэмж шаарддаг. Тэгэхээр мэрэгчлийн хөгжмийн бүтээл төрвнэ гэдэг мэдээж их хөдөлмөр байж таарна л да. Тэр нь бол одоо хөгжмийн зохиолчд өөр өөр цаг хугацааг бүтээл төрүүлдэг. Зарцуулдаг шүү дээ. Тэгээ зарим нь их хурдан гардаг. Зарим бүтээл бол их олон жилийн судалгаа, шинжилгээ, гацалт тий. Тэрийг даван туулж ийж гардаг. За одоо миний уран бүтээлүүдээс одоо хамгийн их удаан цаг хугацаас зарцуулсан бүтээл гэвэл их гэж одоо урлагийн гавьд зөвлөлтөн нэрт найруулагч, дөрийн найруулагч Эрдэнэ Улгаан ах юм. Захиалгаар 2014 онд нэг хүнд зориулсан моно дөрийн захиалга авчихсан л тань цаг 30 минут та. Тэгээд миний хувьд бол анхны дуур байсан. Тэгээд би бол маш их судалгаа хийсэн. Тэр одоо моно дуур гэж яг юу байна гэдэг тий. Тэг ерөнхийдөө бол Монголд бол моно дуур бол байдгүй байсан. Төсөн мөнгөнд шидэгдэхгүй их утсан дуур байхгүй. Тэр 150 сая төгрөгөөр тавигдана гээл тий. Одоо тэр чин тайц декларацад асна хувц сонор гээл. Одоо тэгээд дуурчсан тайцны бүтээл учраас бол хөрөнгө мөнгө шаардагдан тий. Тэгээл би ерөнхийдөө эхлээд хийсэн. Тэгээ хийсэн тэр дуур маань дуурхт ч хэцүү нэг сайхан аялуулаг нэг сайхан дуу нуудч болоод байгаа юм шиг тий. Сүүлдээ би бүр өөрөө уучраа болохоо байлаа. За ер нь энэ ер нь болохоо байгаад тах шиг байна. За ер нь сайн судалгааны ажил хийхгүй бол зүгээр ингээд шууд суугаад бичиж дэж болохгүй юм тий. Анхны дуур уучраас тэр чи айгу хэцүү байсан л та надад тий. Тэгээд нэлээд бодсон, нэлээд судалгаа хийсэн. Тэгээд ерөнхийдөө бол тэр чинь сүүлд 17 онд би бүр оркестровк юм аа дуусгах гэж Москвад очоод 16 онд би чи хөгжим бүжгээс гараад уран бүтээлийн чөлөө аваад тэгээд Москвад очиж дуусгачихсан. Тэгэхээр одоо тэр чинь 14, 15, 16 энэ нэг 2, 3 жил бол бодулсан шүү дээ. Судалгааны ажил хийгдсэн. Бол яг одоо санаанд төрсэн уран бүтээл гэвэл хэцүүлтэй. Одоо би бол бас залуу хүн шүү дээ. Одоо дөнгөж 40 хүрээл явж байна тий. Тэгээ ер нь бол бас хөгжмийн зохиолч энэ мэрэгжил маань өөрөө бол маш олон жилийн мэдээж боловсрлоос гадна маш олон жилийн туршлага хэрэгтэй мэрэгжил гэж би боддог байхгүй. Одоо би бол анхны бүтээлүүдээ 2003 оноос л зохиосон баг. Тэгэж бодоход одоо бол нэг 20 жил рүү төгчөн шүү дээ. Тэгээ ерөнхийдөө бол энэ хөгжим зохион гэдэг бол би бол тэгэж боддгийн.
заанай 30 жил цохоогоо 40 жил цохоогоо ирэх юм бол яг одоо ингээд нэг сайхан 50 гараа 60 гараад ирэх юм цагт бол яг одоо жинхэнэ боловсроод ингээд яг одоо ингээд сансан юм аа хийгээд тэгдэг мэрэгжил болоо гэж би боддог байхгүй. Яг уу миний хувьд бол төгөл дуурын 1-р концерт бол би 2008 онд төсчихсэн. Тэр бүтээл маань бол 2009 онд Санкт-Петербургт тэгээ Санкт-Петербургийн филармоноор тоглуулж байлаа. Тэр чи одоо солист нэг том Николай Мажар гэж одоо Прокопьевийн төгөл дуурчд орлон дүрмжсэн том хөгжмийн зохиолч төгөл дуурчаас олуулж ирсэн. Тэгээ үнэхээр одоо нөгөө Оросын одоо тийм том оркеструуд хөгжимчд маш сайн тоглодог байхгүй. Одоо тэр хийсэн уран бүтээл маань сайн оркестр сайн хөгжимчд тоглохоор танигдах болчтой шүү дээ. Тэгээ маш гоё болгоод тоглолцдог. Хөгжимчдэг. За эсрэгээр одоо муу оркестр муу хөгжимч нь бол ямар сайн хөгжмийг ямар ч муу болгож бас тоглож болж болно шүү дээ тийм. Бас танигдахгүй болсон дуулж хөгжимчж бас болно шүү дээ тийм. Гэхдээ миний 1-р концертыг бодвол 2-р концерт 2012 онд бас нөгөө төрөө үйлжсэн Чехийн уралдаан, Италийн уралдаан, Америкийн уралдаанд орж байсан. Тэр бүтээл маань бол бас одоо ингээ харьцуулаад би юмнуудаа сонсохоор 1-р концерттөө бодвол 2-р концерт маань арай чөлөөтэй өвчгдсэн. Тэр бүтээл араас 13 онд бүх урлагийн дэргүүндээ шагналгоо марал авч ирсэн тийм. Төрөнд алтан намрын тухай ярьсан морин хуур наадамд бас бүтээлүүдээ сайддаг шүү дээ тий. Тэр яг төрөнд одоо олон улсын уралдаан тэмцээнүүдийг ярьлаа. Монголын бас юм хөгжмийн зохиолчдын уралдаан тэмцээнд бүтээлүүдээ сайх өөрийнхөө чанар чансааг ингэж сорьж байх гэдэг бол бас их чухал хальтаа. Тий. Би ерөнхийдөө дууны уран бүтээл рүү бол их сүулт орсон. Тий их сүулт орсон. 12 онд анхныхаа дуу зохиочсон. Юу нь бол маш олон одоо ахмад хөгжмийн зохиолчд хилдэг зүйлдгэлдөө одоо мэрэгжлийн хөгжмийн зохиолчд гээл тэгэхээр одоо дуу хийдгүү байж бас болохгүй. Монголынхаа арт өмн зориулсан сайхан олон танигдсан сайхан дуунууд хийж явах хэрэгтэй гэдэг юм аа гэдэг. Одоо тэгжээч одоо л арт өмн танигддаг юм аа хөгжмийн зохиолч дуугаар танигдана. Хүн болгон дуур үзээд хүн болгон симфон сонсоод явах боломжгүй шүү дээ. Тэр утгаараа би хамгийн анхныхаа дуу аавда зориулж одоо манай аавын багын найз Бавгийн лавсур ах тэр яруу найрагч тэр очиж шүлэг захиалж шилжүүлж дуулж байсан тийм. Тэр дуу маань анхны дуу морин уур наадамд орж охот 3 дуу ангилсан. Тэгээ тэр цагаас хойш бол бас дууны уран бүтээл рүү бол их шуурхаа орсон. Тэгээд бас 300 гаруй дуу хийсэн баг. Тэгээ бас нэг 8-9 жилийн дотор 300 байхгүй. Яасан гэдэг юм бэ? Хөгжмийн зохиолч бол эхлээд өөрийгөө олох хэрэгтэй байдаг гэж би бодод. Өөрийнхөө стилийг тодорхойлоод өөрийгөө олно гэдэг бол амар том эрэл хайгуул гэдэг л дээ. Жишээлбэл өөрийгөө олсон хөгжмөс хөс одоо Бахын хөгжмийг хинч сонсоол шууд ямар ч сонсоогүй мэдхгүй хөгжмийг сонсоход шууд Бах гэх хүн болгон таньдаг тийм. Маш олон жилийн хугацаа шаардсан юм. Эрэл хайгуул явагдал байгаа. Бас нэг үеэ бодвол би болоод гэдгээр үндэсний хөгжмөд зориулсан Монголын хөгжмөд зохиолчдын бүтээл бол их өдөг байхгүй. Одоо жишээлбэл яг сонгодог хөгжмөд зориулсан Монголын хөгжмөд зохиолчдын бүтээл маш бага байдаг. Тэгэхээр одоо бас миний сонгосон мэдрэгчлээ одоо их хэцүү шүү дээ. Хинч надад зохиол захиалгах шаардлагач байхгүй. Заавал ингээд Монгол улсын мэрэгжлийн хөгжмийн урлагийг дэлхийн түвшинд хөгжүүлэхийн тулд хийх ёстой хийгдэггүй төрөл хэлбэр маш олон байна гэж би хэлж байна шүү дээ. Тэгэхээр тэрийг хийгээл явхад одоо энэ насаараа хийж барахгүй уран бүтээлүүд зөндөө байхгүй хийх шаардлагатай уран бүтээлүүд тийм. Thank you.
хүн Чайковский нэрмжит Москвагийн консерваторт суралцж байгаа. Тэгэхээр дэлхийд алдартай тий хөгжмийн зохиолчдыг бэлтгэж байдаг. Дандаа тийм боловсон хүчнийг бэлтгэж гаргаад байдаг. Тэр нэг 12-ын нууцаас нь танд ажиглагдсан зүйл байгаа юу? Би Санкт-Петербургийн Римский-Корсаковын нэрмжит консерваторт 6 жил сурсан. Тишенкович дээр. Тэгээд одоо 17 оноос хойш Москвагийн консерваторт сураал байна. Тэгээд төгсөөгүй л байна тий. Хоёр том хөгжмийн сургуулийн школыг харьцуулаад харахад багш нарын ялгаа бол тэгээ сургууль болгоны онцлог гэж байдаг болов гэж би харсан. Тэгээ одоо жишээлбэл Санкт-Петербургийн Римский-Корсаковын нэрмжит консерваторт бол профессоруд нь их тийм гэр сургалттай юм шиг надад санагдсан. Ихэвчлэн ингээд профессоруд нь 80 гарцсан, 90 гарцсан настай олсод байдаг. Хөл гар муу. Тэгэхээр тэр улсууд бол тэр болгон ингээд танхимын хичээл ирээд ингээд заагаад байх боломжгүй. Ганцаарчсан хичээлүүдийг бол дандаа багш нарынхаа гэрт очиж ордог. Ямар баян тийм. Муурыг эрхлүүлээд эхнэр нь байдаг бол эхнэрийнх нь хийсэн хоолыг идээд хүүхдүүдтэй найзлаад танилцаад тий. Тэгээ уран бүтээлээ ингээд хийгээд одоо баг ингээд шавь гэхээсээ илүү одоо тэр гэр бүлийн тэгээ баг ингээд нэг гişүн шиг ингээд тий. Их дотн харилцаа үүсчихсэн. Тий. Илүү их тийм дотн харилцаатай байдаг аахгүй юу? Санкт-Петербургийн шиг бол 10 цагт яваад очно, тэнд хоол ундаа идэж уун, тэгээд хичээл орно. Дараагаар нь амьдралын тухай ярилцсан багштайгаа буцаад хичээлээ хийн. Тэгээд хичээл нь оройны 6-7 цагт тарж ах жишээ нэ. Аа, яг уу Москвагийн сургалт гэдгээр бол ерөнхийдөө бол яг танхимын сургалт та нэг слот гэдэг утгаараа бүх юм ингээд яг л академик л багс тоо. Тийм учраас бол одоо нэг багшийн лекц одоо хамгийн урттаа нэг цаг 30 минут л сонсно гэдэгтэй. За тэгэхээр таны хувьд бас одоо дахиад олон улсын уралдаанд бүтээлээ сайж байгаа гэж сонссон. Тий, одоо бол бас энэ 11 сард нэг Америкийн уралдаанд оролцох санаатай байгаа. Хийсэн уран бүтээлийнхээ чанар чансааг мэдэх одоо ганц том боломж нь уралдаанд тэнцэн л байна да олон улсын тий. Тэгээ одоо тэнд одоо бол их хамархан шүү дээ. Ното одоо бүр коронавирусээс хойш одоо бүр бид нар ч өөрсдөө очих шаардлагагүй болцсон. Тэгэл нөгөө партитура шүүгчдийнх нь тоогоор нь хувилал бэлдээл, CV-г англи хэлээр бэлдээл, ингээл тэгэл нөгөө нэг DHL гээд шууднаар югаар нотоо явуулчихна. Байр эзэлсэн бол мэйл ирнэ. Байр эзлэгийг бол таг болчихно. Одоогоор ер нь бас та суралцах хайр түр Монголд ирчихэд байгаа шүү дээ. Бүтээл рүүгээ төвлөрөх цаг харцсангуу их байгаа байх гэж харж байна л та. Тэгээ ерөнхийдөө бол мэрэгжлийнхаа уран бүтээлээс гадна бол бас нөгөө арт өмнөдөө зориулсан дуу уура ихгүй болохгүй шүү дээ. Тэгээ одоо тэгээ хамгийн сүүлд бол яг одоо л бас Чингис хаан хамтлагийн Жаргал сайхан ахтай хамтарч шинэ уран бүтээлүүд дээр ажиллаж байна. Ментор гэдэг зүйлийн ач холбогдлыг сүүлийн үед айгүй хэрдэг болсон тий. Яг нэг юм мэрэгжлийн зүгээс зөвлөх, юм туслах, ажлыг нь шүүмжлэх тий. А тийм хүмүүсийн тухай одоо их яригдах үн цэнийг их ойлгох болжээ. Таны хувьд бол одоо нэг таны ах хөгжмийн зохиолч Алтан Гэрэл ингээд зөвлөгөө шүүмжлэл их өгдөг бах, таныг их дэмждэг, сайшаадаг ч энэ уран бүтээлч ах гэж боддог л та. Тэгэхээр яг юм ахтуу уран бүтээлч байх тухайд бас их сонирхмоор байл та. Юу юм хөө байдаг вэ? Давуу талууд их баг шээ. Одоо манай ах бол хэрвээ хөгжмийн зохиолч болоогүй бол би хөгжмийн зохиолч мэрэгчлээ сонгохгүй. Тэгээд хүүхэд байхад ирсэн одоо ингээд ах юу юм тэгэл дөөрээд тэгэл гэсэн шүү дээ. Таарийн бас одоо боловсрал эзэмшсэн зам нь л бас их. Тий. Арилцаа юм байна. Тэгэл тий, тэгэл ах хөгжим бүжгөрөө орсон, би дагаал хөгжим бүжгөрөө орсон тий. Тэгээ хоёулаа бит хоёрцэн Санкт-Петербургт Тишенкович дээр сурцсан. Хоёулаа Москвад Александр Чайковский багш дээр сурцсыг сонин шүү дээ. Тэгээд хөгжим бүжгд байхдаа бас төгөлдөр хоорын багш маань бас цогцломоо гэдэг багштай уртайч бас нэг багштай байсан. Хоёлоо төгсөж ирээд хөгжим бүжгэд багшлаа л тийм. Тэгэл хоёлоо уран бүтээл байгаад тийм. Тэгэл яг хуу давуу талууд бол нөгөө хоёлоо адилхан мэрэгчлээ болохоор нэг нэгнийхээ уран бүтээлийг сонсно. Зөвлөгөө өгнө. Манай ах чинь бас надаас асуудаг л шүү дээ. За яамаар вэ? Яаж вэ гээл тийм. Би чинь сонсно. Хөөе дайггүй л шүү дээ гэдэг. Энэ нэг жоохон тийм юм уу? Энийг нь жоохон засчвал яах вэ гээл тийм. Бас боломжоороо санаагаа хайлна. Хүүхдээ тэгээд зохиолоо дуусгаад ахтаа сонсгоно. Тэгэл ах маань сонсоод тэгэл зөвлөгөө л өгөн шээ. Чи наатах чинь нэг тэрнтэй адилхан болсон юм шиг хэлтэй.
Яг л одоо хамгийн үнэн зүйл шүү. Ерөөсөө л тийм шүү. Яг сонсож байгаа бол энэ юм байх шүү гэл. Тэгэл хоорондоо ярьж байгаа л засна. Тийм. Чи маш том давуу тал баг. Төрөнд хоёлаа бас ярандаа дурдсан шүү. Ингээд би бол залуу уран бүтээлчээ. Тэгтээ залуу уран бүтээлч гэдэг өвний цаана л одоо нөгөө өрсч дивжих тэр хүсэл те илүү сайжрах гэсэн тэр ирмэлцэл хамт явдаг гэж боддог. Залуу уран бүтээлчийн хувьд одоо таны мөрөөдөлч гэдэг юм уу цаашдын яг хамгийн том зорж байгаа тэр зорилгот нь юу вэ? Одоо манай Монголын үе үеийн мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын ерөөсө ганц л зорилго байдаг шүү дээ. Тэр нь юу байдаг юм бэ гэхээр Монголын мэрэгжлийн урлагийг дэлхийд яаж гаргах вэ гэсэн урайтай зорилготой ажилладаг гэсэн шүү дээ. Сая манай ах бүхэл бүтэн Итали хэл дээр 3 цагийн гранд оферод Чингис хаан гэж дөр бичлээ шүү дээ. Одоо солонгосчуудын захиалгаар байна гэсэн баг тэ. Тэгэхээр энэ маань бол одоо Чингис хааны сэдвэр Итали хэл дээр Монгол хөгжмийн зохиолчийн бичсэн одоо гранд оферо гэж Монголд бол урд нь байгаагүй. Маш том дөр бичлээ тэ. Одоо ах шиг юм сайхан юм тайзны юм том бүтээл хийгээд ядаж нэг одоо Монголын хөгжмийн зохиолчийн нэг симфонч гэсэн ингээд дэлхийд танигдаад ингээд дэлхийн олон улс орны филармонуудаар бидэнтэй бидэнгүү тоглогддог тий. Одоо Монголын хөгжмийн зохиолчийн нэг дуур одоо ялгаагүй англид, Америкт, Европод ингээд Азийн орнуудаар ингээд алтан гэрлийн Чингис хаан ингээд тэгэл 50-х дуртай Итали хэл дээр ингээд тавигддаг. Ийм байгаасаа л гэж мөрөддөг шүү дээ. Бидний одоо мэрэгжлийн байгууллагууд одоо мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын мөрөдөл ихэсэл одоо энийг бол одоо улс их орн бодлогын чанартаа дэмжих ёстой юм болов уу гэж би болов тийм. За баярлаа. Тэгээд яг мэрэгжлийн хөгжмийн одоо энэ зохиол бүтээл төрөхийн онцлогийг өөрийнхөө бас зохиол бүтээлүүдийн тухай сонирхолтой ярилцлага өргнүүлсэнд баярлалаа. Тэгээ Монголын шин цагийн хөгжмийг олон бүтээлээрээ арвижуулах байх гэж итгэж байгаа. Удахгүй бас оролцож байгаа тэмцээн уралдаанд нь амжилт хүсье. Баярлалаа.